Хаан улс төрийн нэгдсэн эмнэлгийн диализын эмчилгээ зогссноос үүдэж 24 хүний биеийн байдал хүндрээд байна. Тус эмнэлэг эрүүл мэндийн даатгалын санхүүжилт хангалтгүй байгаа тул нийлүүлэгч компани дээр үр өсөж эмчилгээ зогссон гэх тайлбарыг өгсөн байна. Харин нөгөө талд тогтмол эмчилгээ үйлчилгээ авах шаардлагатай иргэдэд амьд явах баталгаа алга байгааг шүүмжиллээ. Би одоо ороогүй 2-3 оролтоор ороогүй. Одоо 3 бүтэн санд орохоос ороогүй. 7 хоногийн 3 ордог. Одоо тэгэл дотор мөн хойгол өнөөдөр ямар сайндаа яаж байгаа юм бол гэл энд ирчээ сууж. Эмнэлгийн зүгээс юу зүү байхгүй л уусмал байхгүй. Өнөөдөр орох хэрэгтэй би хараа. Тэгэл өнөөдөр орохгүй тэгэл хоногуд нь олдохгүй. Бусад эмнэлгүүд бүгд дөөрөн тэгээд хайгаад олдохгүй л гэж. Материал нь дутуу байна, материал байхгүй байна гэсэн. Тэгээ материал авах гэхээр санхүүжилт байхгүй байна гэж л. Орлогоо 1-2 хоног болчихоор ингээд хордлогонд ороод идэв. Амьдрах гээд хичээж хүмүүстэй тэгээд тэгж яхад энд нь ирээд гадны зүй тэрээр ахгүй хэв нэг ямар онштой энэ хүмүүс орохгүй удвал юу тохиолдог хамгийн сайн мэддэг хүмүүс ингээд энд ингээд юу ч болоогүй юм шиг ингээд бөмбө өндөр навчирсан ингээд хэмжлэгийг нь хийхгүй ингээд зогсооцсон байж болохгүй. Магадгүй бусад дүүргүүдээр бол хэв явагчаа гэсэн. Хаан уул дүүргийн яг энэ имлэг дээр ер нь яагаад ингэ асуудлууд ингэ байн гараад идгийн гээд анзаараад хахад бас урд нь бас нэг юм хүү асуудлууд хангамж өгдөг яадаг гэдгүүгээд би дуулжсан байхгүй. Тэгэл их л асуудалтай байна. Хаан уул дүүргийн нэгдсэн эмнэлгийн тухайд энэ шаардлагатай 24 хүнд диализын эмчилгээ үйлчилгээ үзүүлдэг. За эрүүл мэндийн даатгалаас нэг хүний нэг удаагийн эмчилгээний зарлыг 181 мянган төгрөгөөр тооцож сард нийт 24 хүний эмчилгээнд 80 орчим сая төгрөгийн санхүүжилт олгогддог байна. За харин эмнэлгийн санхүүжилт хангалтгүй байгаа тул эмчилгээ доголдож байна гэж тайлбарлалаа. Ийм өртөө явсараад одоо ийм байдалд хүрж байгаа. Хөөцөлдөж байгаа эрүүл мэндийн яам болон газар, эрүүл мэндийн даатгалын газартай ярьж байгаа. Зээлэрч улсаа аваад одоо эрхлүүлэх бодолтой байгаа. Дахиад зээлэр аваад эхлүүлэхээр 1-7 хоногийнх нь л 80 сая төгрөг шүү дээ. Тэгээд тэрний дараагийн 7 хоног дараа дахиад өр ингээд нэмэгдээд явна. Ямар ч хэлсэн манай хаан уул эрүүл мэндийн төвийн дарга бол явж байгаа. Энийг бүх одоо эрүүл мэндийн газар болон эрүүл мэндийн яам мэдж байгаа. Энэ асуудал дээр нэг арга хэмжээ авах байхаа гэж бодож байна. Монгол хүн эрүүл аюулгүй амьдарч амьд явах хэрэгтэй гэж үндсэн хуульд заасан байдаг. За гэтэл иргэд амьдрахын тулд эмчилгээ хийлгэхийг хүссэн ч энэ боломж хязгаарлагдмал байна. Эмчилгээ тасалдсанаас үүдэж иргэдийн амьд явах жил хугацаа богиносож байгаад хариуцлага хүлээх хүн байхгүй тул занмид доголдол үүсэхгүй байх дээр анхаарахыг иргэд хүсэж байна.